хүргэе. За, бид бүхэн өнөөдөр Тогло инээ сур эцэг эхчүүдэд зориулсан эцэг эхийн зөвлөлийн хамгийн оновчтой арга зүйн багийн хуваарилалтын дагуу та бүхэн маань хоёр дахь баг болох нэг анги нэг баг гэсэн энэ ойлголтыг нийт ангийн сурагчдад дэлгэрүүлэх ангийн сурагчдын нийгэмшгийн хөгжил, сэтгэл зүйн боловсролыг хариуцсан баг болсон байна. За, тэгэхээр энэ багт хуваарилагдсан эцэг эхчүүд маань, та бүхэн маань ерөнхий яг энэ нөгөө нэрнийх нь агуулгаас маш сайн ойлгож байгаа гэдэгт итгэлтэй байна. Бүх хүүхэд гэрээсээ ирдэг. А гэр бүл дотор хүүхэд өөрийнхөө бие хүний суурь төлөвшлийг авч ирдэг. Тэгвэл гэр бүл болгон хүүхэддээ эерэг төлөвшлийг уриалдаг байхад эцэг эхчүүд рүү чиглэсэн үйл ажиллагаа буюу мэдээллийг та бүхэн тасралтгүйгээр хүргэнэ гэсэн үг. За, гэр бүл хүүхэддээ ийм бодит цагийг, гэр бүл хүүхэддээ ийм сэтгэл зүйн орчин бүрдүүлснээр хүүхдэд ийм чадвар үүсдэг юм а гэдгийг эцэг эхчүүд маань, яг энэ багт хуваарилагдсан эцэг эхчүүд маань маш олон ажил ерөөсөө төлөвлөж болохгүй бөгөөд маш оновчтой ажлыг сонгож аваад түүнийгээ одоо эцэг эхчүүддээ уриалж хамтдаа хэрэгжүүлэх баг байгаа юм. Тэгэхээр түрүүний хэлсэнчлэн энэ ангийн сурагчдын сэтгэл зүйн боловсрол, нийгэмшгийн хөгжил гэр бүлийн суурь хүмүүжлээс шууд хамааралтай байдаг. 7 хоног тутамдаа хүүхдэд гэр бүл аз жаргалтай мэдрэмжийг өгөх, 7 хоног тутамдаа заавал гэр бүлийн аль нэг гишүүн хүүхдийн сэтгэл зүйн боловсрол, нийгэмшгийн хөгжилд хамгийн сайн эерэг нөлөөг үзүүлж байдаг. Тэгэхээр танай багийн хамгийн том зорилго болвол эцэг эхчүүдэд хүүхдийнхаа сэтгэл зүйн боловсрол, нийгэмшгийн хөгжилд онцгой анхаардаг байх ёстойг уриалах бөгөөд энэ нь ямар учиртайг тайлбарласан мэдээллээр бусад эцэг эхчүүдийгээ одоо мэдээллээр хангадаг байх нь байна. Тэгэхээр та нар маань яг өнөөдөр яг одоо энд сууж байгаа 40 минутын хугацаанд хамтдаа ярилцаад хийх ажлаа оновчтой одоо төлөвлөхийг зөвлөж байна. Амжилт хүсье!